Баялаг бүтээгч гэж хэн бэ? Баялаг бүтээгчдийн үйл ажиллагааг хэрхэн дэмжих ёстой вэ? Тэд улс орны хөгжилд ямар нөлөөтэй вэ? Гадны улс орнууд үндэсний үйлдвэрлэлээ хэрхэн дэмждэг вэ? Энэ асуултанд хариулт авахаар Баялаг Бүтээгчдийг Дэмжих Холбооны гишүүд бүгд найрамдах ТУРК улсын жижиг дунд үйлдвэрлэлтэд танилцж туршлага судлахаар ТУРК улсын Анталия хотыг зорилоо. Баялаг Бүтээгчдийг Дэмжих Холбооны гишүүд жил бүр гадны улс орнуудын үйлдвэрлэгчтэй уулзаж харилцан туршлага судалдаг уламжлалтай. Өнгөрсөн хугацаанд Баялаг Бүтээгчдийг Дэмжих Холбоо бүгд найрамдах Хятад ард улс, Оросын холбооны улс, холбооны бүгд найрамдах Герман улс, бүгд найрамдах Солонгос улс зэрэг хэд хэдэн оронд бизнес аяллыг зохион байгуулжээ. Тэгвэл энэ удаа Баялаг Бүтээгчдийг Дэмжих Холбоо гадаад харилцаагаа өргөжүүлж бүгд найрамдах ТУРК улсын жижиг дунд үйлдвэрүүдийн үйл ажиллагаатай танилцж харилцан туршлага солилцсон хамтран ажиллахаар ирсэн юм. Баялаг Бүтээгчдийг Дэмжих Холбоо үүсгэн байгуулагдаад 4 жил болсон байна. Энэ 4 жилийн хугацаанд Баялаг Бүтээгчид тулгамдсан олон асуудлыг төв засагтайгаа холбог гүүр болох зарчмаар ажиллаж эхэллээ. Хамгийн сүүлд тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хуулиа батлуулж чадлаа. Баялаг Бүтээгч бидний нэлээд олон заалт ор тусагдсан. Мөн одоо жижиг дунд үйлдвэрлэлийн сангаан бусад сангуудаа нэгтгэхгүйгээр дангаар нь бид сангаа авч үлдсэн ийм амжилтаагаар энэ 4 жилийнхаа ой тэмдэгдэж байна. Энэ удаагийн аялал маань ТУРК улсад болж байгаа. ТУРК улсын 3 хотоор манай Баялаг Бүтээгчид үйлдвэрлэгчид бизнес аялал хийж байна. За энэ бизнес аялалд маань маш олон жижиг дунд үйлдвэрлэгч нар оролцож байгаа. Ер нь бол жил ирэх тусам манай үйлдвэрлэгч нарын гадаадын туршлагыг судлах, нэвтрүүлэх тэр тал дээр илүү анхаарч ажилладаг болсон. Энэ манай Баялаг Бүтээгчдийг Дэмжих Холбоо үүсгэн байгуулагдсан цагаас хойш л манай Баялаг Бүтээгчдийн гадаад аялал бол нэлээд өргөн хүрээтэй цар хүрээтэй явагддаг болсон гэж болно. Хамгийн анхны аялал маань бол Гуанчжоу хотоор аялж исэн, аялал эхэлж исэн. Жилдээ 2 удаа аялдаг. Хавартаа нэг, намартаа нэг. Энэ аялал нь бол зүгээр аялал биш. Бизнес аялал байдгаар их онцлогтой. Тийм учраас бизнес аялал гэдэг маань бол үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж, шинэ ноу хау, инновац тэр үйлдвэрлэлийн давуу талуудыг судалж Монголдо нэвтрүүлэх, Монголынхаа онцлог тохирсон үйлдвэр үйлчлэгээнийхээ юмудаа судалж явдаг ийм онцлогтой. Тэгээд анх Хятад улсаас эхэлж исэн бол сүүлдээ Оросын холбооны улс, Солонгос ингээд Туркийн хотуудаар явж байна. Энэ удаагийн аялалд бол бизнес аялалд бол Туркийн 3 хотоор аялж байна. Тэгээд энэ Турк улс маань бол ерөнхийдөө газар тариалан хөдөө аж ахуй, аялал жуулчлал чиглэлээр илүү хөгжсөн ийм газар юм байна. Бүгд найрамдах ТУРК улс нь 82 сая хүн амтай. Нийт хүн амын 90% нь үйлдвэрлэл эрхэлдэг. Газар нутгийн онцлогоос шалтгаалan энд хүнс, хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн салбар голлон хөгжижээ. Хүнсний хэрэглээгээ дотоодоос бүрэн хангаа зогсохгүй, жимсэх нь хүнсний ногоо зэргийг гадагшаа экспортлдог. Мал аж ахуйн гаралтай түүхийд материалаа дотооддоо чанартай боловсруулж, эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлээр дэлхийд дээгүүрт тооцогддог улс. ТУРК улсын засгийн газар жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг маш сайн дэмждэг. Жишээлхэд үйлдвэрлэгчдэд хүүгүй зээлийг 5-аас 10 жилийн хугацаатай олгодог. Үүнээс гадна дөнгөж эхэлж байгаа стартап компаниудын бүх ажилчдын нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалыг УЛСААС төлдөг. 50-аас дээш ажилтнтай болж өргөжөхөд эхний 6 сарын цалин улс төлдөг зэрэг дэмжлэг их байдаг. Цаашлаад бараа бүтээгдэхүүнээ гадны зах зээлд экспортлж чадвал 100% татвараас чөлөөлдөг гээд олон дэмжлэгүүдийг дурдж болно. Үе дэмжсэн өрхийн үйлдвэрлэл, жижиг дунд үйлдвэрлэл хөгжсөн энэ улсад эмэгтэй бизнес эрхлэгчид болоод стартап үйлдвэрлэгчдийг бодлогоор дэмждэг байна. Баялаг Бүтээгчдийн хамгийн ихэнд танилцсан үйлдвэр бол бүгд найрамдах ТУРК улсын Денисli хотод үйл ажиллагаа явуулдаг Сарикая гутлын үйлдвэр байлаа. 40 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулсан тус үйлдвэр өдөрт 3000 хос гутал үйлдвэрлэх хүчин чадалтай. Өөрсдийн нэрийн бүтээгдэхүүнээ Польш, Израиль, Оросын холбооны улс, Унгар, Иран зэрэг орнуудад экспортлдог төдийгүй
хоол, MP зэрэг дэлхийн алдартай брэндүүдийн захиалгаар бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг гэж байна. Энэ удаагийн аяллаар гуцын үйлдвэрлэлээр яг мэргэжлийн чиглэлээр орж байгаа даа таатай байна. Гуцын үйлдвэрлэл болоод Монголд болоод их бага хэмжээгээр хөгжиж байгаа. Ийм хэмжээний үйлдвэрүүд бол хараахан бий болоогүй. Яагаад гэвэл одоо энд бол гуцынхаа улыг хамт үйлдвэрлэж штэ. Тэгэхээр улаа бол бид нар одоо өөрсдийн гэсэн нэртэй өөрсдийн гэсэн бас үйлдвэрийн лого хаяг шалтгаан байгаа ш. Тэгэхээр яг тэр хэмжээний улаа одоо Монголоос үйлдвэрлэж чаддаггүй. Энд бол одоо бүгдийг хийхээр юм байна. Энд бол томоохон гуцын үйлдвэрүүд гуцын брэндүүдийг үдээдэг ийм үйлдвэр байна л та. Тэгэхээр надад бол яг бүр ингээд бодогдож байна л да. Улс орны хэмжээнд хүртэл бодогдоход одоо бид нар хүний нөөцөө гадагш нь алдаад ийм үйлдвэрүүд рүү алдаад байгаа шүү дээ. Тэгэхээр ийм үйлдвэрүүдийг Монголд бас байгуулвал хүний нөөц Монголд байгаа байхгүй юу? Хүний нөөц байна гэдгс нь одоо өөрөө хамгийн бага хямд ажиллах хүч бол Монголд байгаа юм. Тэгэхээр ийм үйлдвэрүүдийг Монголд байгуулад тодорхой хэмжээнд зохион байгуулад ажиллах бас боломжтой харагдаж байна та сайхан үйлдвэр харагдаж байна. Хоног төр үйлдвэрлэл бол бүгд аюу авсаархан. Бидний нөгөө төсөөлөд байдаг шиг тийм нүсэр биш. Аюу тийм авсаархан. Тэгээ бүгд бол гараар хийгддэг. Тийм болохоор бол манай Монголд бол яг энэ үйлдвэрлэлийг ороод ирүүлээд гэх юм бол бас аюу олон хүнийг бас ажлын байраар хангах боломжтой. Мөн өнөөдөр манай одоо малын түүхийн хэд маань үнгүй болсон шүү дээ. Тэгэхээр тэр одоо үндсэн түүхийн хэд бас арьс чирээ бид нар боловсруулаад одоо өдөрт ийм хүчин чадалтай үйлдвэрийг бол одоо гişтэн аймагт ч юм уу те бүр Монголынхаа бүр 100% хангах боломжтой. Өдөрт 3000 шиг холбоотой үйлдвэрлэж шүү дээ. Тэгээ бүр цаашлах юм бол бид нар дэлхийн зах зээл дээр гарах ийм боломжийг энэ хөөрхөн жижигхэн үйлдвэрээс олж харсан. Тэгэхээр мэдээж бид нар энэ гой гац гаргагаа бидний дамжуулаад олон хүнд энэ одоо масс сервис маань одоо Монголын нийт ард түмнийг хүргэж байгаадаа баяртай байна. Манай үйлдвэр 40 жил үйл ажиллагаагаа явуулж байна. Стамбул хотод жилд 4 удаа гутлын үзэсгэлэн гардаг. Энэ үзэсгэлэнд бид оролцож худалдан авагчтай холбоо тогтоож борлуулалтаа хийдэг. Мөн захиалгаар гутал байнга үйлдвэрлэдэг. Мөн манайх дэлхийн алдартай брэндүүдийн захиалгаар гутал үйлдвэрлэдэг. Тухайлбал Polo Killer MB. Манай үйлдвэрийн нийт ажилчдын 70 гаруй хувийг эрэгтэйчүүд эзэлж байна. Харин зарим чимэглэлээр хэсэгт эмэгтэйчүүд ажилладаг байгаа. Бүгд найрамдах Турк улсын Денислийн хотод хөнгөн үйлдвэрлэл, тэр дундаа даавуу, нэхмэлийн үйлдвэрлэл түлхүү хөгжсөн бүс нутаг. Энэ хотын нийт хүн амын 70 гаруй хувийг эмэгтэйчүүд эзэлдэг бөгөөд энэ нь олон даавны үйлдвэр баяртай холбоотой гэж тайлбарлаж байна. Баялаг бүтээгчид тус хотын хамгийн том нэхмэлийн үйлдвэр болох Алтын Басаг нэхмэлийн үйлдвэртэй танилцлаа. Тус үйлдвэрийн хувьд бүх төрлийн гэр ахуйн даавн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг бөгөөд өдөрт 15-аас 20 тонн даавуу үйлдвэрлэх хүчин чадалтай. Үйлдвэрээс гарсан бэлэн бүтээгдэхүүнийг Европын бүх улс, Оросын холбооны улс, Иран, Саудын Араб, Америк нэгдсэн улс зэрэг улсуудад экспортлдог байна. İşletmemizde ev tekstil ürünleri Манайх гэр ахуйн зориулалттай бүх төрлийн бүс барааг үйлдвэрлэж байна. Жишээ нь ор хүнжлийн даавуу, дэрний ууд, альчуур ширээний бүтээлэг гэх мэт. Бид мэдээж Монгол улстай хамтарч ажиллах чин хүсэлтэй байгаа. Харин бүтээгдэхүүнээ Монгол руу яаж хүргэх зэрэг асуудлыг нарийн ярилцаж байгаад шийдвэрлэх хэрэгтэй. nasıl ne şekilde ihracat ediyorlar? Манайх ч одоо Монгол улсын ховцоо үйлдвэрлэдэг одоо нэг бас компани уран брэнд байна. Тэгээд урд нь бол бид нар Азийн одоо ийм олин үйлдвэрүүд болон даавны үйлдвэрүүдээр нэлээх явж үзчихсэн. За энэ бол анх удаага Турк улсад Европ руу гаргадаг одоо экспортын томоохон үйлдвэрүүдээр зочилж байгаа нь үнэхээр сэтгэл хангалуун байна. Тэгээд бас Европын түвшинд ямархуу үйлдвэрлэл явагддаг те энэхийн ажилчид ажлын орчин ямар юм те үйлдвэрлэж байгаа одоо бүтээгдэхүүн чанар ямархуу байна те үйлдвэрийн одоо шаардлага нөхцөл байдал ямар байдгийг судлах үнэхээр сонирхолтой байна. Тэгээд үйлдвэрээр яваад харж байгаа ч гэсэн бүтээгдэхүүний чанар тэгээд үйлдвэрийн стандарт метр бол үнэхээр гайхалтай сайхан юм байна. Бидэнд бол сурах юм их байна гэж харж байна.
Бүгд найрамдах Турк улсын жижиг дунд үйлдвэрлэлийн 70% нь гэр бүлийн бизнес буюу өрхийн үйлдвэрлэл байдаг. Өрхийн үйлдвэрлэлээс гараагаа эхлүүлсэн меблийн үйлдвэртэй баялаг бүтээгчид танилцлаа. Тус үйлдвэр нь 30 жил Денислийн хотод тавилгын үйлдвэрлэл эрхэлж ирсэн бөгөөд зөвхөн захиалгаар үйлдвэрлэлээ явуулдаг гэж байлаа. Манай ах бүх төрлийн мебель тавилга буйдан ор зэрэг тавилгын үйлдвэрлэл эрхэлдэг. Денислийн хотод үйл ажиллагаагаа явуулаад 30-аад жил болж байна. Ерөнхийдөө байнгын захиалгаар үйлдвэрлэлээ явуулдаг. Одоогийн байдлаар гадны улсад экспорт хийдгүй ч бүтээгдэхүүнээ экспортлох төлөвлөгөөтэй ажиллаж байна. Ойдлоо байна, сүрэн байна, мод мэдлэг хийж байна. За төмөр хийцэн хийгдэж чинь ерөөсө бүгд хийгдэж чинь. Хижүүрээ хийгдэж чинь. Ингээд ийм хөрх жижигхэн үйлдвэрийн мөртлөө одоо дандаа бүтээмж өндөртэй юм байна. За дараа хажуугаар нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй бол төрөөс хөнгө зээл олгодог юм байна. Хөнгөлтэй зээл олгодог юм байна. Бүр одоо том жижигээс шалтгаалаад 10 жилийн хугацаатай сэтгүүл одоо зээлийг олгодог гэж ийм бодлогоор явагддаг юм байна. Ингэж энэ одоо усууд хөгждөг юм байна. Манайхаас бараг эсрэг ийм л байна. Бид үл яаж байгаа вэ? Бүр зээл өгөх биш. Өгөхтэй зээлийн дундаас навчдаг үстэй. Энд бол нөгөө талаас явагддаг юм байна. Тэгэхээр хөгжилт нь хурд байх нь бол аргагүй байна гэж бодож байна. Манай улсад эмэгтэй бизнес эрхлэгчдийг маш сайн дэмждэг. Жишээлбэл нэг эмэгтэй бизнесээ эхлүүлээгээд подволог үйлдвэрлэхээр боллоо. Тухайн эмэгтэйн үйлдвэрлэл шаардлагатай 10 тоног төхөөрөмжийг өөрийн мөнгөөр худалдаж авна. Үүний дараа тоног төхөөрөмж худалдаж авсан баримтаа бариад засаг захиргаан дээр аваачиж үзүүлээд 10 тоног төхөөрөмжийнхөө мөнгийг УЛСААС буцаагаад авдаг. Дээр нь нэмээд тэр бизнес эрхлэгч эмэгтэйгээс үйлдвэрийн байрны түрээсийг 1 жил авдаггүй. ТУРК улс жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй үе шаттайгаар дэмждэг юм. Эрэгтэй, эмэгтэй гэлтгүй үйлдвэрлэлээ эхлүүлсэн бизнес эрхлэгч 10 хүнийг ажлын байраар хангалаа гэж үзэхэд 10 ажилтны тутмын нэгний цалин нийгмийн даатгалыг улс төлдөг. Үйлдвэрлэл өргөжөөд 100 ажилтнтай болоход төрөөс дээрх 100 ажилтны цалин нийгмийн даатгал зэргийг 6 сарын хугацаанд даадаг юм. Үйлдвэрлэл бол маш сайн хөгжсөн байт юм байна. Дээрээс нь УЛСААС бас маш сайн дэмжиж өгсөн байт юм байна. Жижиг үйлдвэрээс одоо том үйлдвэр бүх л үйлдвэрийг өнөөдөр үзлээ. Тэгээд ер нь бол УЛСААС бол маш их сайн дэмжиж өгд юм байна. За 10 хүн тутмын одоо нэгнийх нь одоо нийгмийн даатгал гэдэг юм уу тийм татварыг нь бол бас төлж өгд юм байна. Одоо янз бүрийн үйлдвэрийн тоног төхөөрөмж хэрэгтэй бол тэрийг УЛСААС нь авч өгөөд тэгээд дараа нь тэрийгээ өөрсдөө ашиг олсныхаа дараа тэрийг бас багаар ингээд тэрнээсээ хуваар нь улстай төлөх тийм боломжтой байдаг нэг таатай нөхцөлийг бүрдүүлж өгдөг юм болов гэж бодлоо. Манай Монголд бол ерөнхийдөө нэг юм дутар ч юм уу эсвэл нэг юм гачигдах ч юм уу баригдах ч юм уу яг ингээд зохицолттой байдалд орчдөг шүү дээ. Тэгэхэд энэ Турк улсын яг үйлдвэрчлэлтийг харахад яг ингээд 100% одоо жишээ нь нэг гутал байлаа гэж бодоход тэрийг ингээд дуусан зохицоор нэг үйлдвэр дотор шийдэж чаддаг нь надад маш их таалагдлаа. Одоо энэ удаагийн аялал бол надад маш их юм ойлгуулж, маш их бизнесийн санаа бас өгч чадлаа. Жинхэнэ баялаг бүтээгчид гэж энийг хэлэх вэ? Энэ тодорхойлолтод дэлхийн улс орнууд жижиг дунд үйлдвэрлэл эрхэлдэг дундаж давхар ихнийг хамруулж ойлгодог. Яг Турк шиг. Улмаар тэднийг төрөөс нь олон талт бодлогоор дэмжиж, шаардлагатай тохиолдолд өргөжих хүртэл нь өргөжлүүлэн дэмцээр байдаг сайн туршлагатай. Өрхийн үйлдвэрлэгчдийг дунд бизнес олоход аюух дэмжлэг үзүүлдэг юм байна гэж хаалаа. Яагаад гэвэл өрхийн бизнес чинь бол их хүчин ингээд нэг 2 хүн л ажиллаж байгаа шүү дээ. Тэрийг 10 хүн болгочих юм бол нэг хүнийхэн цалингийн зардлыг улсаас зааж штэ тий. Нийгмийн даатгал бид бүгднийг улсаас зааж байгаа учраас тэгээд энэ 10 явсараа 100 хүн болчих юм бол ингээд энэ 6 сарын хугацаанд цалингийн нийгмийн даатгал бүх юм улсаас зааж байна. Тийм үү? 6 сар даалгачдаад 100 хүн ажилтнтай үйлдвэр гэдэг чинь бол
дунд аж ахуй нэгж шүү дээ. Дунд үйлдвэр болчихно гэсэн үг байхгүй. Тэгээд энэс цаашаага бол өөрсдөө хөгжөөд яваа гэд. Энэ одоо системтэйгээр ингээ бүх шатанд дэмжиж гэнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр зөвхөн мөнгө өгөөд дэмжлэг болж чаддаггүй. Нэг талдаа санхүүгийн дэмжлэг, нөгөө талдаа санхүүгийн бус дэмжлэг хамт явж ийж энэ жид дундын салбар хөгжлийн байна шүү гэдэг тод жишээ нь ТУРК улсаас харагдчихлаа байна л та. Баялаг бүтээгчдийн ТУРК улсыг зорж ирсэн бизнес аялал амжилттай үргэлжиллээ. Нэвтрүүлгийнхээ энэ хэсэгт бүгд найрамдах ТУРК улсын жижиг дунд үйлдвэрүүд хэрхэн үйл ажиллагаа явуулдаг, үйлдвэрлэгчдийг төрөөс хэрхэн дэмждэг талаар үзэгч танд хүргэлээ. Нэвтрүүлгийн дараагийн хэсэг бүгд найрамдах ТУРК улсын Чиврэл хотын даргын урилгаар Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гишүүдийн зочилсон бизнес уулзалтаас хүргэх болно.